Уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх дэлхийн удирдагчдын дээд түвшний уулзалт 2022 оны 11-р сарын 7-ны өдөр Арабын Бүгд Найрамд Египт улсын Шарм эль-Шейх хотноо эхэлж, Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх мөн гадаад улсуудын төр засгийн тэргүүн нарын хамт дээд түвшний уулзалтын нээлт болон нэгдсэн хуралдаанд оролцлоо. Баг хуралд 190 шахам орны 100 гаруй төрийн зүтгэлтэн, улс дүрч, түүнчлэн 40,000 гаруй төлөөлөгч оролцож байгаа бөгөөд хурал болж буй Шарм эль-Шейх нь экологт чиглэсэн нийт 31 төслийг амжилттай хэрэгжүүлсэн ойрхон орнуудын анхны эко хот юм. Улаан тэнгисийн эрэгт Синайн хоогийн өмнөд үзүүрт орших амрал соёлын Шарм эль-Шейх хотыг ногоон хот болгон хувиргац зорилгоор дэлхийн экологийн сангаас 7 сая Америк доллар олгожээ. Ингэснээр сүүлийн хэдэн сард экологийн хэд хэдэн санаачилгыг хэрэгжүүлж, нийтийн тээврийн сүлжээг цахилгаанжуулан эко зочид буудлуудын сүлжээг өргөжүүлсэн байна. Баг хурлыг даргалагч Арабын Бүгд Найрамд Египт улс уур амьсгалын өрчлөлтийн нөлөөлөөс хүн төрөлхтнийг хамгаалж, холбогдох хилцээрүүдийн хүрээнд зоримог тууштай арга хэмжээ авахыг уриалж байна. Үүний зэрэгцээ энэ баг хурал нь мэтгэлцээнээс илүү хэрэгжилтэн төвлөрч олон талт хамтын ажиллагааг бэхжүүлэх, хамтын чармаалт гаргах нь уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх гол арга зам хэмээн үзэж байна. Мөн уур амьсгалын өөрчлөлтөд тэмцгээд хов нэмэр оруулахдаа аялал жуулчлалын болон археологийн байгууламжийн үр ашгийг байгаль орчимд ээлтэйгээр нэмэгдүүлэхийг зорж ногоон шилжилтийг чухалчилж байна.